Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Улсын тэргүүний цогцлбор 1-р сургуулийн Багангийн багш Цай Амгалан байна. Анаграм гэж юу вэ? Анаграм гэдэг нь тархины таавар, сэтгэлгээ чадварыг хөгжүүлдэг тоглоом юм аа. Тэгвэл энэ тоглоомыг би монгол хэлний хичээлийн унших, бичих, сонсох, ярих, хэлцэн үгийн сан гэсэн чадваруудыг хөгжүүлэхэд хэрхэн ашиглаж байгаа арга зүйгээ хуваалцъя. Хүний төрлөх хэл болон сэтгэн бодох чадварын хооронд онцгой эерэг холбоос байдаг. Тиймээс үгэн даалгавар нь аяхүй хөгжүүлэх нэг бүрэлдэхүүн хэсэг болж явдаг. Үгэн даалгаврууд нь хэл ярианы чадвар, сэтгэхгүй, үгийн баялаг, үгсийн нутгийг ойлгох чадвар, найруулгын чадвар зэргийг хөгжүүлнэ. Мөн логик сэтгэлгээ, анхаарлын төвлөрлийг сайжруулна. Тухайн сэдвт байгаа шинэ үгийг нүдэлж тогтоох, улмаар хичээлийн сэдв гаргах тулгуур дохио болдог давуу талуудтай. Тэгвэл би анаграмыг шидэт төсгүүд нэртэйгээр шинэ хичээлийн өмнө буюу хичээлийн агуулга баттгах, хэл сэдэвгүй хөгжүүлэх зорилгоор өдөр бүр тоглуулж хичээл сургалтандаа ашиглаж байгаа. Хичээлийн хэрэглэгдэхүүнээ бэлтгэхдээ шинэ үгийн нүсгүүдийг тодорхой хэлбэр дүрсэд оруулан хайчилж тогтуулна. Хэрэглэгдэхүүнээ анги нийтээрээ хосоороо, багаараа, мөн ганцаараа тоглох болохоор захидлах хэлбэрээр бэлтгэн хүргэдэг байгаа. Нэг удаагийн хэвлэлтээр 35-аас 40 eur хувилбар хэвлэгддэг учраас сурагч олон хувилбар даалгавар ажиллаж агуулга бүрэн баттгаж чаддаг юм аа. Шидэт төсгүүд тоглоомын давуу талууд. Мэдлэг туршлах шаардахгүй учраас хүүхдүүд тоглох дуртай байдаг. Монгол хүүхдийн задгал сэтгэлгээнд нийцсэн байдаг. Мөн монгол хэлний хичээлийн олон чадварыг зэрэг баттгаж чаддаг. Сурагч бүр өөрсдөө бие даан хийх боломжтой, сонирхолтой байдаг. Мөн тухайн улирлын агуулгын хүрээнд үйл ажиллагааг өөрчлөн хэрэглэж болдог давуу талуудтай. 1-2 дугаар ангийн монгол хэлний хичээлийн агуулгаар бэлтгэсэн тоглоомын үе шатыг та бүхэндээ танилцуулъя. 1-р алхам дуртуулсан үсгээ гаргаж утгад үг болгон бичих юм аа. Алхам 2 эрүүгүү, эмүүгүү алин болохыг нь ялгаж тохирох залгуур залгаж үчнэ. Алхам 3 бүтээсэн үгээ үгнээсээ эгшигт ба заримдаг гэгүүлэгчийг олж тэмдэглээд холбоо үг бүтээнэ. Алхам 4 бүтээсэн холбоо үгэнд тохирох асуулт тавих. Алхам 5 холбоо үгээ оролцуулна, өгүүлбэр зохиож алдаагүй зөв бичих. Тоглоомыг хэддүгээр ангиас нь тоглож эхлэх вэ гэвэл 1-р ангид 2-р шатны гэгүүлэгч үзэж дуусаад л тоглоомоо эхэлнэ. Үтсэн нүсгийн хэмжээнд 3-аас 5 алхам бүхий тоглоомоор эхэлж зохион явуулдаг юм аа. Эдгээр 5 алхмыг сурагч тогтмол хийж хэвшснээр агуулга бүрэн баттгаж зөв бичиж сурдаг. Анги дэвших бүрт тоглоомын үе шат нэмэгдэнэ. 3-р ангиас эхэлнэ. Зөв бичих дүрмийг тайлбарлах, өгүүлбэр зохиохдоо асуух, анхааруулах, хүүрнэх өгүүлбэр болгон хуургах. 4-5 ангид үгийн нутгийг тайлбарлах, тоглоомоо үсгэлийн аврах шалгаруулах тоглоомтой энэ жилээс уялдуулна, холбож цааш нь үргэлжлүүлж байгаа. Үсгэлийн аврах тоглоомыг хэрхэн зохион байгуулж байгаа вэ гэвэл тухайн 7 хоногт монгол хэлний хичээлээс үзсэн зөв бичгийн дүрмтэй үгнүүдийг дандаа түүж авч үсгэлүүлнэ, үсгэлсэн үгээр нүдэлж өгүүлбэрт оруулна, өгүүлбэр зохиож үчдэг юм аа. За жишээлбэл энэ 7 хоногт дандаа яатай үг авч бичсэн байна. Эндээс хүүхэд суралцъя гэдэг үгэндээ зохиосон өгүүлбэрийг нь хэлье. Мөрөөдлөө биелүүлэхийн тулд хичээнгүй суралцъя гэж бичсэн байна.
Үсгэлтийн аврах шалгаруулах тэмцээнээ эндэртээ явуулж эхэлсэн. Энэ нь хүүхдийг өөртөө итгэх итгэлийг нь нэмж өгсөн байгаа. 3 дугаар ангийн 2 дахь удаагийн үсгэлтийн аврах шалгаруулах уралдаанд 6 сурагч үгээ зөв үсгэлж, зөв өгүүлбэрт оруулж авраг болж байсан бол 2-7 хоногийн дараах үр дүн маань 16 сурагч үгээ зөв үсгэлж, зөв өгүүлбэрт оруулж аврах сурагч болж байсан байна. Энээс үзэхэд тоглоом маань үр дүнтэй гэдэг нь харагдаж байна. Цахим хичээлийн үед ч бас үсгэлтийн аварга байнга шалгаруулж ажилласан эцэгчүүдийг хичээлдээ татан оролцуулах, хүүхдтэд туслах зэрэгт сайнаар нөлөөлсөн юм а. Цахим хичээлийн үед тоглоомоо хэлбэрийг нь жаахан өөрчилж хичээл сургалтандаа хэрэглэж байсан байгаа. Тэрний нэг хэсгээс сонирхуулъя. Хүрги. Хүрги. Сайн байна. Батмөх. Хамгаалъя. Ил хатуугийн нэмдэг яа. Хамгаалъя. Сайн байна. Их цул. Хоёулаа. Хоёулаа. За, сайн байна. Ундрал. Бүсий. Үсэй. За. Шидэт төсгүүд тоглоомыг өдөр бүр тоглож хэвснээр сурагчдад гарсан ахиц амжилтууд монгол хэлний хичээлдээ дуртай болсон, бие даах чадварт нь ахиц гарсан, үгийг утга мэдж өгүүлбэр зохиож сурсан 3 дугаар ангид утга ялгасан үгнүүдийг түлхүү оруулж өгсөн байгаа. Тайлбар дасгалын аргад суралцсан, зөв бичих чадварт ахиц гарсан, ярих чадварт нь ахиц гарсан. Энэ нь олонний өмнө энэ дээр ашиглаж байгаа учраас өөртөө итгэх итгэл нь нэмэгдсэн. Мөн бусдаас суралцах боломж нь нэмэгдсэн. Эцэгчүүдийн оролцоо, харилцаа, хандлага бас нэмэгдсэн байгаа. Тухайн удирдлагын агуулгын алхмуудыг нэмээд олон дахин баттгдаг учраас хүүхэд сайн чадварждах нь бидний хамгийн том давуу тал болж байгаамаа. Мөн шидэт төсгүүдээ бид нар шидэт цифр болгож математикийн хичээлдээ ч ашиглах боломжтой. Мөн эдгээр нь 1-5 дугаар анги хүртэл алхмууд нь нэмэгдээд явна. Жишээлбэл 1-р алхамд өгсөн цифрийг ашиглан 2 оронтой, эсвэл 3 оронтой, 4 оронтой тоо бүтээх. Алхам 2 нь бүтээсэн тоогоо үгээр бичээрэй. Алхам 3 нь орны нэмэгдэхүүнээр задлаарай. Алхам 4 тоон шулуун дээр тэмдэглээрэй. Алхам 5 тоймлоороо. Алхам 6 бүтээсэн тооноос хамгийн бага оронтой тоог сонгож хөрш тоог нь бичээрэй. Алхам 7 өгсөн цифр ашиглан хамгийн бага бутархай тоо бичээрэй. Эдгээр дээрх алхмуудыг ангийн онцлог тохируулна өөрчилж өдөр бүр тоглуулснаар тоог бичих, унших, тоймлох, жиших, тоон шулуун дээр тэмдэглэх зэрэгэ баттгахаас гадна модны схем ашиглах мөн боломж тооцоолох аргад суралцахад маш их ахиц гарсан юм аа. Ингээд та бүхэндээ сургах их хөвсөлтөнд амжилт хүсье. Багшийн Алдар Баатар Тугаа. Баярлалаа.